Өнөөдрийн одоо энэ үйл ажиллагаа бол одоо Баян овоо нөхөрлөл хөгжил наадам 25 наадам болж байна. Манай гишүүд идэвхтэй сайн оролцдог, гоё байдаг. Тэгээ хамтын менежмент гэдэг чинь одоо энэнээс л үүдэлтэй шүү дээ. Малын үр шимийг бол маш сайн хүртэцгээж байна бид. Манай нөхөрлөлийнхэн бүгдээр үнэ малаа саадаг, идээ цагаагаа борлуулдаг. Би нэг ийм хэдэн төрлийн бүтээгдэхүүн авчирч чадлаа гэж байна. Энэ болохоор хар ямаат гээд тусгай хамгаалалттай байгалийн нөөц газраас авсан зөгийгөө бичээрлүүлж авсан зөгийн бал. Энэ болохоор шар суугаар хийсэн чихэр байна. Энэ тэхийн шээг одоо хашаандаа тарьсан болон нөгөө бэлчээрт ургамал зөгийн бэлчээрлэдэг бэлчээрт ургамлаас хатаасан хатаамал. Энэ болохоор байны бөмбөлөг алжаад ядаргаа тайлна, тайвшруулна. Энэ эко саван байна. Энэ эко савангаараа хийсэн боок байна. Үзэсгэлэн худалдаагаар ер нь их бусдаасаа их сурах юм ихтэй байдаг юм байна сайхан.